Эхлэхөө тэрэ болж байна. За юуны өмнө энэ өглөөний мэндийг хүргэе. Бас ирж одоо мэдээллийг дамжуулахаар хэвлэл мэдээллийн байгууллагандаа сэтгүүлчдэд маш их баярлалаа гэж хэлмээр байна. За өнөөдөр та бидний хойч үе үр хойчийн маань эрүүл мэнд амьдралын хувь заяагаар энэ төрийн ордонд яаж мөнгөөр наймаалцаж болдгийг харуулах үйл явц болж байгаа. Энэ асуудлыг одоо бид нар дэлгэж үнэхээр нээлттэй ярихгүй бол тамхины хяналтын тухай хуулийг одоо санаачилснаас хойш нэлээд олон зүйл туулж явж байгааг парламентын сэтгүүлчид та бүхэн маань бүгдээрээ мэдж байгаа. 3 парламент 12 жил хийж чадаагүй энэ шинжлэлийг бид энэ 126 гишүүнтэй парламент болсныхоо өмнө их хүний хувьд, иргэн хүний хувьд мөн нийтийнхээ ашиг сонирхлыг хамгаална гэж тангар өргөсөн улсын хурлын гишүүний хувьд бид нар заавал бид хийх ёстой ажил гэж бодож энэ хуулийг бол одоо хэсэг нөхдийнхээ хамт санаачилсан байгаа. Гэтэл сүүлийн үед та бүхэн харж байгаа энэ байнгын хороон дээр ордонд юу болж ийн, ямар эмгэнэлтэй хошин шогийн жүжиг шиг юм болж ийн гэдгийг та бүхэн бас бэлхнээ харж байгаа хаа. Мөнгө байхаар ирээдүйн хойчийн асуудал хамаагүй болдог юм байна. Мөнгө байхаар шудраг ус утаа болдог юм байна. Мөнгө байхаар шинжлэх ухаан зүгээр л хоосон болдог юм байна. Үнэхээр хүчин мөхсдөж байна. Тэгээ энэ тамхины асуудал бол үнэхээр Монгол улсын хувьд за иргэд маань ч гэсэн бүгдээрээ ойлгож байгаа. Ирээдүйн хойч үедээ санаа зовдөг хүмүүсийн маань хувьд бол тулгымцсан асуудал гэдгийг бүгдийг нь ойлгодог. Энийг бүгдээрээ ялгаа заагтаа харж байгаа. Гэтэл энд хэсэг бүлэг одоо тамхины бизнесийнхэн эрх ашгаа хамгаалах гэж нам дамсан бүлэглэл үүссэн нэгэнд тодорхой болсон байна. Манай Монгол улсын хувьд ерөөсөө тамхины бизнес бол томоохон олигопол 3 компани л байдаг. Янжуур тамхины Алтан гадас, Янжуур тамхины Валтам, за электрон тамхи оруулж ирдэг электроник гаджет, цахиур гэд холбоо хамаарал бүхий энэ компаниуд байдаг. Энэ хүмүүс өөрсдийнхөө ашиг сонирхлыг бий бол одоо хамгаалахын тулд, борлуулалтаа багасгахгүй тулд, сүлжээгээ тэлэхийн тулд мөнгөний төлөө юугаач хийхээс буцахгүйгээр энд өөрсдийнхөө гар хүлийг төрийн ордонд шургуулж одоо энэ нийтийн эрүүл мэндийг хамгаалах хуулийг гацаах, сулруулах, боснуулах юм зорилготой үйл ажиллагааг нам дамсан бүлэглэлээр хийж байна. Энэ ерөөсөө л яагаад бид 3 парламент амнаад энийг хийж чаддгүй байсан юм? Бүгд мэддэггүй юм шиг царайлж энэ хуулиндаа өөрчлөлт хийж чаддгүй юм байсан юм гэхээр ерөөсөө л мөнгө. Энэ бол жилийн 800 тэрбум төгрөгийн зах зээл. Энийгээ яаж дахиад 1.5 их найд болох уу гэдэг одоо зорилго энэ тамхины компаниудад түүний гар хүл болсон одоо төрийн түвшиндэд байна. Энэ компаниудын хувьд яг онилж байгаа хэрэглэгч нь хүүхэд өсвөр үе байдаг. Энэ компанийн хувьд аль болох хүүхдүүд рүү, аль болох цаашаа ээж болох охтууд руу, аль болох залуучууд руу хэрэглээгээ тэлье гэсэн зорилгыг агуулдаг. Яагаад гэвэл бага наснд нь донтолд үүсгэх энэ бүтээгдэхүүнд оруулах юм бол насан туршийнх нь өөрсдийн худалдан авагч, хэрэглэгч болдог учраас энэ хүмүүс бидний хойч үе лөө яаж борлуулалтаа тэлэх үү гэдэг бодлогыг хийж байна. Ингээд одоо нам дамсан бүлэглэлээрээ энэ хуулийг байна гацаах, сарниулах үйл ажиллагааг бол хийж байгааг та бүхэн бас харж байна. За би өнөөдөр үнэхээр одоо гутарч байна. Гишүүд маань гарын үсэг зурсан байр сууриасаа 180 градусанд эргэж байгааг харж байна. Ажлын эсхийн гишүүнд орё гэж ажлын эсхийн гишүүн болцоод ажилдаа ирэхгүй ажлын эсхийг гацаадаг байдлыг харж байна. Байнгын хороо чуулганаар орохоос 1-2 өдрийн өмнө ажлын хэсэгт өөрчлөлт оруулаад зорилготой хүмүүс оруулж ажлыг боснуулж байна. Энэ хуулийг гацаах ажил шат бүрэндээ явж байна. Энэ үнэхээр сүүлчийн сумаа тавьж гин гэж би бол харж байна. Төрийн ордноор дүүрэн тамхины компаниуд гишүүдийн өрөө болгоноор явж байна. Яста нөгөө шувуу болгонд үг дайж, шуудан болгон загтал илгээн гэдэг шиг энэ хуулийг яаж гацаах уу, яаж шалтак хайх уу гэдэг зүйлийг хайж байна. Ер нь бол ил нэг одоо энэ хуулийг ерөөсөө эсэргүүцсэн байхгүй. Эдрийн тактик бол одоо ацаг шалтак хайж яаж татврыг бууруулах уу? Яаж өөрсдөө ашигтай байдлаар гацаах уу?
Яаж энэ электрон тамхи үр хүүхдүүдийн манд хэрэглээ болчиход байгаа электрон тамхины хязгаарлалт зохицуултыг судруулах гэдэг чиглэлөө явсан байна. Өнөөдөр бид нар одоо баримттай яриа. Миний гарт төрийн түшээ Монгол Улсын тэргүүн шадар сайд бөгөөд эдийн засаг хөгжлийн сайд J2-ийн гарын үсгтэй бланктай бичиг байна. Энэ тамхины асуудлыг ярьснаас хойш үнэхээр энэ J2 гэдэг сайд одоо бүр улаан цайгандаа гарч өөрийнхөө бланктай үсгээр тамхины хуульд ийм өөрчлөлт оруул гэдэг албан даалгаврыг сангийн сайддаа өгөөд сууж байна. Энэ тооцоолыг харах юм бол ямар нэгэн байдлаар тэр Волтайм, Алтан гадас, Electronic Gadget гэдэг тамхины компаниудаас тамхины татвараа бууруулаа, сурлуулаа гэдэг бүх тооцоол нь яг тэр чигээрээ энэ хүний албан бланктай энэ бичгээр тусаад төрийн бодлого болох гээд явж байна. J2 гэдэг энэ сайд хүнс хөдөө аж ахуйн сайд байхдаа Евразийн гэрээ хэлэлцээрт тамхин бүтээгдэхүүнийг одоо хэлэлцээрт оруулж болно гэдэг зөвшөөрлийг өгөөд бүх янжуур тамхи, утаа тамхины гайлын албан татварыг тэглүүлсэн хүн. Энийхэн төлөө ам үчгийг авахд онцгоогоороо нөхчнөө гэд үлгэр яриа сууж исэн. Дараа нь энийг хийх эдийн засгийн хөгжлийн сайд болсон. Энэ ам үчгийг нь авсан 4 сарын 15 гэхэд хуулиа оруулж ирээ онцгоогоо гэдэг. Эсвэлтгүй хийсэн, зугтсан. Тэр үед надад тамхины татварын асуудал бол миний асуудал биш ээ. Сангийн амтаар би энийг хийх ёсгүй, манайтай хамаагүй гэдэг чалдаг хэлсэн. Энэ асуудлыг гацаасан хүн нь J2 сайд. За одоо ингээд өнөө маргаашгүй засгийн газраас энэ Евразийн хэлэлцээрт янжуур тамхины татварыг тэглэсэн асуудлаа засах гээд орж ирэхэд нөгөө тамхины асуудал миний асуудал биш ээ гэд байжсэн хүн маань сангийн яамд ийм хууль тусгаж заавал өргөн барай гэдэг тамхины тооцооллуудыг хийсэн байна. Та бүхэнд би энэ мэдээллийг өгнө. Энэ мэдээллийг харах юм бол бүх тамхиа татваргүй болгоё. Электрон тамхи, халаадаг тамхи, өөр юу гэдэг энэ тамхины чи гайлын албан татвараа байхгүй болгоё. Янжуур тамхиа онцгой албан татврыг бараг байхгүй өрнөлөөгөө болгоё. Электрон тамхин дээрээ одоо тамхин дээрээ зүгээр л нэг тамхин дээрээ 300 төгрөгийн татвартай болгоё гэдэг ийм саналууд энд бүгд тэр чигээрээ тамхины компаниудын тооцооллыг оруулж ирсэн байна. Үнэхээр гутж байна. Төрийн ийм өндөр синтет байгаа хүмүүсийн хүртэл нам дамсан байдлаар улсын хурлын гишүүдэд нөлөөлж мөнгөнийхөө хүчийг ингэж бэр гаргаж байгаад үнэхээр хүчин мөсдөж байна. Тэгэхээр энэ асуудлыг бид одоо үнэхээр мөнгөний өмнө энэ улсын хурал сөхрөх юм уу? Эсвэл нийгмийн эрүүл мэндэ бид нар аврах нийтийн эрх ашгаа хамгаалах чиглэл рүү явах юм уу гэдэг дээр дээсэн дөрөөн дээр байна гэж харж байна. За өнөөдөр өдрөөс эхлээд та бүхэн өчигдөр бол ажлын хэсэг дахиад гацсан. Байнга ороогоор орч чадаагүй. Өнөөдрөөс эхлээд татвар ингэж нэмэх нь буруу, баг болгоё гэдэг асуудлууд гарнаа. Хязгаарлалтуудыг сулруулъя гэдэг асуудлыг ханаа. Та бүхэн маань хин энийг ярих нь хараарай. Ер нь тамхины нам дамсан бүлэглүүд үүрэг ройлоо хуваагаад авсан, хин нь ямар юм ярихаа хуваагаад авсан байлээ. Энэ тамхины гол зорилго бол маш хямдхан болчиход байгаа янжуур тамхин дээр онцгой албан татварыг дөрвтойхон үе шаттай нэмж хэрэглээг бууруулах зорилго байгаа. Гэтэл энийг сулруулъя гэж ярьж байна. Энийг сулруулж дахиад хямдхан янжуур тамхиар хүүхдүүдэд бид нар өгчих чинь. Энийгээ дагаад электрон тамхи, шин төрлийн тамхин бүтээгдэхүүн гэсэн татваргүй байх ёстой маа. Эсвэл гой үнэр амттайгаар нь бид нар стресс тайлах зорилгоор хэрэгэлт юм а гэдэг асуудлыг, хязгаарлалтыг сулруулах асуудлуудыг нэг хэсэг нь ярьж байна. Ингэж энэ хуулийг гуйл болгох юм явж байгааг иргэд олон маань, хэвлэл мэдээллийн байгууллагууд маань бас анхаараасай гэж бодож байна. Энийний цаана жилд нас бардаг 4300 Монгол улсын иргэн ахлах сургуулийн бараг 50% байгаа болцсон хэрэглээ. Сүүлдээ 8 настай балчир хүртэл сургууль дээр веб амандаа зуугаад явж байгаа асуудал бидний ирээдүй хойч байгаа шүү гэдгийг бас та бүхэн маань ойлгосоо гэж бодож байна. Бид энэ үр хүүхдүүдийнхаа ирээдүг яагаад энэ J2 гэдэг хүн нам дамсан бусад энэ хүмүүсийн өмнө өртөө юм бэ? Яагаад Волтайм, Алтан гадас за нэртэй бизнесмен Эрдэнэ Билгийн хүү J2-ийн толгойлдог Electronic Gadget гэдэг вебний компани энэ хүмүүст Монголын өрс эрүүл мэндээрээ өрөө төлөх ёстой юм бэ? Энэ веб гэдэг чинь бүгд хятадтай өөртөө хорцсон Шинжээний 5-6 компаниас л орж ирж байгаа бүтээгдэхүүн шүү дээ. Энэ хятадын хэдэн вебний компанийг баяжуулахын төлөө Монголын өрс яагаад эрүүл мэндээрээ хохирох ёстой юм бэ гэдгийг та бүхэн маань бас болгоож
дугаагаараа гэдгийг хүсмээр байна. Энэ одоо хуулийг бид нар мохгүй. Миний хувьд бол энэ санаачлагч энийг бол нийтийн эрх ашигын төлөө заавал бид хийх ёстой гэсэн энийхээ төлөө тэмцэх болно. Энийг дэмжиж байгаа бас олон нийт маань, сэтгүүлчид маань, гишүүд маань бас байгаа. Гэхдээ энд башир аргаа хэрглэж одоо явж байгаа нам намсан энэ бүлэглийг энэ гишүүд ямар байр суурь илэрхийлж энэ хуулийг маань гацаах асуудлыг явуулах нь гэдэг дээр та бүхэн маань бас анхааралтай ажиглаарай гэдгийг хэлмээр байна. Хүүхдийн эрүүл мэндийг давсан бизнес гэж байх ёсгүй. Энэ хууль хаврын чуулганаар батлагдах ёстой. Энэ хууль бол энэ 126 гишүүн болоод үнэхээр төлөөлөх чадвар, иргэдийнхаа нийтийн ашиг сонирхлыг төлөөлөх чадвар нь сайжирсан юм уу гэдэг одоо манай парламентийн бас бүс чанарыг шалгах хууль байгаа юм шүү гэдгийг бас энэ ташрамд хэлмээр байна.